Дэлхийд эмнэлгийн тоног төхөөрөмж үйлдвэрлэлээрээ тэргүүлэгч Fuji Film Corporation-ийн эртэлрүүлэг оншилгооны технологи суурилсан Нура Монгол төв нээлттэй хэлээ. Энэ төв жилд 30 гаруй мянган иргэнд үйлчлэх боломжтой юм байна. Жишээлбэл Японоос 1952 оноос эхлэн иргэддээ эртэлрүүлэг үйлчлэг оншилгоог тогтмол хийж эхэлсэн байдаг. Ингэснээр өвчнийг архаг хүндэрсэн үед нэмчлэх бус эрсдэл багтаа үед нэмчлэх боломж бүрдсэн. Харин манай улсад хиймэл оюун ухаан ашиглан 120 минутанд 10 төрлийн хавдрын зэрэг оншилгооны 32 үзүүлэлтэд багц шинжилгээг хийдэг боллоо. 90 жилийн өмнө гэрэл зургийн хальс үйлдвэрлэхээр Fuji Film-ийг үүсгэн байгуулж байсан. Үүний дараа эрүүл мэндийн салбарт өндөр чанартай хальс үйлдвэрлэх технологийн нэвтрүүлэн ажиллаж эхэлсэн. Харин Fuji Film Holding компани 1995 оноос эхлэн 5 богд хүрээтэй гэрэл зургийн бизнесээр хамтран ажиллаж эхэлсэн бол өнөөдөр ийхүү эрүүл мэндийн салбарт тэр дундаа өрдөцөн сэргийлэх үйлчлэг оншилгооны хиймэл оюун ухаан тулгуурлан хийх Нүрэ Монгол төвийг нээж байна. Энэ төв Монгол улсын хүн амын эрүүл мэндэд эерэг өөрчлөлтийг авч ирнэ гэдэгт итгэлтэй байна. Өвчтснийхээ дараа одоо асуудалтай санаа зовдөг биш, бид нар эртэлрүүлэгт одоо хамрагддаг байх энэ зан хөвчл рүү хоолныхоо болон одоо эрүүл мэндийн боловсролын чиглэл дээр том хэмжээний одоо реформ хийх шаардлагатай. Мөн одоо дасгал хөдөлгөөн дээр болон жингийн илүүдэл дээр замун одоо ерхий сайдын хувьд өглөө бүхэн эртлэн босъё гэдэг нь бас л энэ бол одоо эрүүл мэндийн мэрэгчлэгүүдийг зөвлөж байгаа бас юм асуудал. Яг л бид нар гүн нойроо авч сурах ёстой. Зөвхөн энэ компьютер томограф гэхэд 400 сая зурагтай. Энэ 400 сая зурагаас жишээч тухайн хүн дээр дүнэлт гаргадаг ийм том давуу тал. Тэгэхээр Нурагийн хамгийн одоо гол давуу тал юу вэ гэхээр хамгийн одоо сүүлд үеийн дэвшилтэт технологи. Тэгээд анагаах ухаанд одоо ололт болж байгаа хиймэл оюун ухаан. Дээрээс нь эмч нарын дүнэлт гэж нийлээд юм хоссон байдлаар хамгийн богино хугацаанд хамгийн сайн энэ одоо онцлогооны үр дүн үйлч хэрэгчд өгч байгаагаараа одоо манай хамгийн гол онцлог болж байгаа. Манай улсад жилд 6000 орчим хавдрын тохиолдол бүртгэгддэг. Харин энэ мэд өвчнийг эрт үед нь онцлох зорилготой Нуура Монгол төв нь хиймэл оюун ухаанаар 9 сарны 7% магадлалаар өвчний шинж тэмдгийг таниулах юм байна.